Эмэгтэйчүүд маань өөрсдийнхөө одоо итгэл үнэмшлийнхээ төлөө ялангуяа манай монгол бүсгүйчүүд бол маш хүчтэй тэмцэж чаддаг. Үр хүүхдийнхээ төлөө бол сэтгэл зүрхээ зориулж чаддаг. Энэ дэлхий дээрх бол одоо хамгийн гайхалтай төгс оршихуй бүсгүйчүүд бол монгол бүсгүйчүүд гэж би хэлмээр санагдаж байна. Бүсгүйчүүд маань ер нь маш олон зүйлийг даван туулах чадвараараа ер нь эрчүүдийг ч гэсэн гайхшруулж чаддаг. Юу гэхээр манай монгол бүсгүйчүүд нэг тийм гоё хүчтэй, ер нь одоо энэ дэлхий дээр байгаа эмэгтэйчүүдээс манай монгол бүсгүйчүүд шиг тийм гоё уян зөөлөн, хоорондоо бас ингээд гоё нягтарч чаддаг, нийлж чаддаг тий. Ингээ эмэгтэй хүмүүс чинь аягүй гоё штэ, ингээд заримдаа ингээд суугаад ингээд магадгүй ингээд одоо эргэн тойрны тий ертөнцийн өөрсдийнхөө одоо үзэл бодлоо илэрхийлээд л өөрсдийнхөө одоо эргэн тойрны одоо бүх зүйлийн тухай ярихдаа хүртэл эмэгтэй хүмүүс бол маш олон гайхамшиг бүтээж чаддаг. Юу гэхээр зэрэг өөрөө өөрсөндөө бас аягүй их юм сурж, эргэн тойрноо гэрэлтүүлэх тэр зүйлээсээ суралцаж бас бусдад түгээж ирэх тэр зүйлүүдийг бас нийлэхлээр аягүй хийдэг юм болов уу гэж би боддог юм.